Өдөр минь Токио тоглоос өрнө хөдөлмөлтөөр бас дараагийн бичлэгийн маань явагдаж байна. За энэ бичлэгээр Сайтама болон Гумаа аймагт байрлалтай гадаад худалдааны компани бүгд нэгдтэй 3 хүний сонгон шалгуулалтаар орно. Ажлын цагийн хувьд өглөө 8-аас өрөөний 19 цагийн хооронд 8 цагаар ажиллах юм байна. Сарын цалин маань 32,000-аас эхлээд 28,000 болон өсөх боломжтой. Бонус олгогддог 7 өдөртөө 2 өдөр амартаг илүү цаг хийх магадлалтай. Япон улсын төвшингийн хувьд N2N1 гэсэн төвшөнтэй хүмүүсийг хайж байгаа юм байна. За энэ ажил маань 3 сарын 8 буюу маргааш байгаа. Тэгэхээр та бүхдээ маргаашийн 12 цагийн ажлын өдөрлөгтөө орж байна. 12 цагаас ажлын өдөрлөг, 15 цагаас ажлын ярилцлаг, 17-аас 18 цагийн хооронд ярилцлагын хариу танилцуулагдана. Ажлын минутанд баярлалаа. Амжилт хүсье.